За та бүхэнд энэ өдрийн мэнд төргий. За өнөөдөр арчилсан намын бүлгийн гишүүд улс орны байдалтай холбоотой хэд хэдэн тоо баримт тэг бол энэ самбар дээр хувцсан дээр ингээд бичээд орж ирсэн. Тэг ихэнх нь их шоолж ийн л да. Энд чи инээдэн биш ханиадам шүү. Яг өмсөж байгаа хүмүүсийн шоолж болно. Энэ тоонуудыг та нар хараад үз. Ард түмний амьдрал ямар байдалд орсон байна. Өнөөдөр энэ тоог хараад уйлаа сууж байгаа зөндөө байгаа. Өнөөдөр надад Монгол банкнаас асуугаад байх юм бол одоо энэ эцсийн хилцүүлэг дээр байхгүй. Энэ хүмүүс өөрсдийнхөө хэмжээнд мэрэгжлийнхаа хүмүүсийн төвшин юмаа дээд зэргээр хийгээд явж байгаа. А энд гарч байгаа тоо баримт дандаа улс төрийн шийдлүүд байгаа. Дандаа улс төрийн шийдэл. Мөнгө хэвлэх, хий хоосон интервенцийг ханшуунах, төсвийн үр ашиггүй зардал, мөнгөний бодлоготойгоо уйлд бүгд улс төрийн шийдвэр байгаа. Тэгэхээр 16-17 онд бол дандаа арчилсан намар руу чигчээсэн л да бүх юм аа. Одоо бол арчилсан нам руу чихээд та хугацаа бол хууль дэндүү олон жил өнгөрчлөө. Та нар өөрсдөө хариуцлагаа өөр эндэ анхаар. Өнөөдөр ханшийг 40% алдлаа штэ. Ковидын үед 4%, бусад үед 36%. Энийн хариуцлагыг хэн хүлээх вэ? Та нар мэдж байгаа 15 онд нэгтийн дэвсгэрт 17 нэгтийн бодол дэвсгэр гээд телевиз болгоноор гараалгүй хичнээн их шоу хийсэн. Одоо өнөөдөр 27-29 бодолтой тэнцэх болчихлоо. Энд чинь 40% унана гэдэг чинь ард түмний карманд орох орлогоос 40% буурж байгаа. Өнөөдөр үүдэнд ингээд сагсанд бид нар 20 мянган төгрөгөнд авч болох хүнсний бүтээгдэхүүн 16 онд ямар байсан, 20 онд ямар байсан гэдгийг үүдэнд гаргаад тавьсан байгаа. Та нар үзээрэй. Зарим эрэгтэйчүүд бол гэртээ хүн савдгүй болохоор тэр зовлон мэдхгүй байж магадгүй. Тэтгэр тэтгэмж цалин хөлс бүгд 40% унаж байгаа шүү. Ягаад гэвэл бидний хэрэглэж байгаа бүтээгдэхүүний 70% нь импортоор авч байгаа. Тэгэхээр энэ ханш бол үнэхээр манайх шиг ингэж ханшаа алдсан улс орн дэлхийд байхгүй байгаа. За тэгээ ханшаа барих гэж нэгэд интервенцэд одоо хідэн мөнгө зарчих 8 тэрбум 370 сая ам долларыг интервенцэд зарцуулсан байна. 1 сая доллар гэдэг ямар их мөнгө та нар мэдчихэж байгаа шүү. Тэгэхэд 8 тэрбум 370 сая ам долларыг интервенцэд зараад эн чи ямар ч үр дүн өгсөнгөө. Учир нь энэ бол өөрөө ноцтой асуудал болж байна. За хоёр дахь асуудал бол энэ банкны системийн хямралын асуудал байгаа. Өнөөдөр хугацаа хэтэрсэн зээлийн өрийн үлдэгдэл 6.6%, банкны системийн чанаргүй зээл 11.4%. Энд чи юутай холбоотой юм? Засгийн газар эрх баригчид муу ажилласан байна. Аж ахуйн нэгжүүд орлого олж чадахгүй байна. Зээл нь олдохгүй байна. Тийм учраас зээлээ төлж чадахгүй байгаа. Тэгэхээр энэ бол өнөөдөр эдийн засгийн маш ноцтой одоо асуудал шүү. Энэ дээр бол хүмүүс одоо хариуцлага ухамсарлах. Юу дамжсангчнаа дамжны ма та нар нэг төр дуугаа айдчихгүй ингээд чанга хашгараад ахаар ингээд зориуд хүмүүсийн хэлэх үг гараад өөдөнд ярьж болно шүү дээ. За дээрэс нь энэ төв банкны үнэт цаасны хэмжээ 5.3 их найд. Энд ч одоо юу гэсэн үг баг 4.1 байгаа. Тийм учраас энэ дээр банкуд өнөөдөр банкуудад 4 жилийн хугацаанд 2.80 төгрөгийн зөвхөн хүүнд ингээ өгч байгаа. Энэ бүх бодлогоч нь бүгдээрээ буруу байна гэдгийг одоо хэлмээр байна. Буруу байна. За дээрэс нь 4 жилд байгаагүй хэмжээний мөнгө хэвлсэн байна. За 26 жилийн хугацаанд 2016 оны 3 сард мөнгөний нийлүүлэлт 10.80 байсан бол 4 жилийн дотор 22 За тэгэхээр энэ мөнгөний нийлүүлэлт 10.1-с 4 жилийн дотор 22.3 их найд гэж одоо ингэж юмыг бол орцсон хөргөж болохгүй. Энэ бол маш их хэмжээний мөнгө одоо хэвлсэн байна гэж үзэн сая алтуу гишүүн бас ярьлаа. Мөнгө хэвлэн гэх юм уу, мөнгө нийлүүлэлт гэх юм. Тэгэхээр нэг гараараа бид нар мөнгөний нийлүүлэлтөд огцсон өсгөөд нөгөө талаараа энэ мөнгөний бодлого бол бас алдаж байна. Ийм одоо байдлаар энэ явахгүй. Тэгэхээр энэ хараат бус байх, бие даасан үйл ажиллагаа явуулах, мөнгөний одоо ханшаа барих энэ бүх зүйл бол энэ 4 жилд хийгдсэнгүү. Тийм учраас бидний барьсан энэ самбарыг хараад та нар шоолоод байх юм байхгүй. Бид өнөөдөр
сөрөг хүчин ирэх байрч гэж хуваагдахгүйгээр яг энэ заалан сууж байгаа хүмүүсийг бид хариуцлага хүлээх ёстой. Энэ дээр цааш цаашдаа үр дүнтэй байгаа олсон ийм арга хэмжээнүүдийг авмаар байна. За мөхөөг өнч мөш. Зөвлөө нэмэнт эдийн засгийн байнгын хороноос гарсан төрөөс мөнгөний бодлогын талаар баримтлах ажлын хэсгийн гишүүний хувьд цар тахлын үеийн энэ төрөөс баримтлах мөнгөний бодлого маань харин нэлээд чамбай гарчлаа гэсэн